Ямар жаргал? Ерхийг чи хууль зүйн болгоны зөвлөх. За, жаргалмаа гүшүүний асуултанд хариулъя. Мэдээж хэрэг хууль тогтоомж бол хамгийн түрүү нийцэх ёстой зүйл өөрөөр үндсэн хууль. Та түрүүн хэллээ 2019 онд орсон Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд 71 дэх заалт болж орсон ч гэсэн зүйл бол өөрөө энэ 19-1 гэдэг ийм зүйл заалт байгаа. Энэ дотор бол 3 зүйл 20 заалт бий. Мэдээж хэрэг хамгийн гол одоо энэ хуулийг санаачилж үндсэн хуульд магадгүй энэ хууль тогтоомжийг нийцүүлэх хүрээнд өөрөө хийх гэсэн хамгийн гол ажил бол үндсэн хуулийн энэ суурь зарчим үндсэн хуульд нэгэнт нэмэгдсэн байгаа энэ авдаг агуулгыг өөрөө энэ хөлчлөх явдал юм байнамаа. Энэний дагуу бол энэ хууль бол үндсэн хуульд нэгдүгээр зөрчилдсөн зүйл бол байхгүй. Та сая тодтож хэллээ 1% гэдэг ийм тоо. Энэ бол 19-1-2 гэдэг заалт байгаа. Намайг Монгол Улсын ирэх бүхий иргэдийн 1% доошгүй тооны иргэн эвлэлдэн нэгдэж байгуулна гэдэг ийм заалт. 2019 оны 11 сарын 14-нд Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулад хоёр одоо зүйлийг бас нэмж баталсан байдаг. Тэрний нэг нь бол өөрөө Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг дагаж мөрдөх шилжих тухай хууль гэдэг энэ хууль байгаа. Энэ хууль өөрөө өвчин төгөлдөр хуулийн маань одоо 4-р зүйл бол өөрөө энэ нэмэлт өөрчлөлттэй бол адил нэг хүчин чадалтай гэдэг юм заалт байгаа. Энэ дотор ямар зүйл оруулсан юм бэ гэхээр 19-1-2 дахь хэсгийн саяны миний таны бас дурдаад байгаа энэ заалт бол өөрөө 2028 оны 01-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр заачсан байна. Тэгэхээр энэ харилцаагаар өөрөө нэгэн зохицуулагдж байгаа учраас одоогийн хүчин төгөлдөр үйлчилж байгаа буюу дагаж мөрдөж байгаа үндсэн хуулийнхаа хүрээнд бол энэ ямар нэгэн зөрчил бас байхгүй. Хоёрдугаарт мөн одоо хууль тогтоомжийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэх гэдэг агуулгаар 2020 оны 02-р Улсын хурлын тогтоол гарсан байдаг. Энэ тогтоолын маань бол 1-4 Улсын намын тухай хуультай холбогдох чиглэлд оруулах нэмэлт өөрчлөлтийн ерөнхий концепц нь юу байх юм бэ гэдэг утга агуулгыг бол зохицуулсан. Хуулийн маань үзэл баримтлалын агуулгад эдгээрийг бол бас дурдсан байгааг та анзаарсан бах. Тэгээ иннээс үүдэд би юу гэж хэлэх гэдэг нөхөр хууль тогтоомжийн хувьд бол харин ч асуудлыг бол өөрөө үндсэн хуульд нийцүүлэх гэдэг утга агуулгаар өөрөлдөл 2005 оны хууль маань бол өнөөг хүртэл бол үндсэн хуулийн энэ утга агуулгыг одоо хэрнэ зохицуулж чадаагүй явж ирснийг энэ жинсэн найруулгын төслөөр бол харин гүцээд зохицуул харилцааг нь хулчилж байгаамаа гэж хэлхийг хүсэж байна. Баярлалаа. За жаргалмагш 1 минут. За баярлаа. Ерөнхийдөө бас хариултуудаа авчлаа. Тэгээ түрүүн бас би намын харьяа байгууллагуудын асуудлаар бас тодруулах байсан. Тэгээ түрүү хариулцсан учраас тэгээ энэ хууль дээрс намын санхүүжилтийн асуудлыг тодорхой заагаад өгч гэсэн болохоор бас нэлээн бас нийт гэдэг юм олон нийтэд бас ойлгомжтой гэдэг юм хүртээмжтэй одоо хэрэгжих хууль байх гэж би харж байна. Санхүүжилтийн зориултыг гэдэг бас нарийн заагаад өгчихсөн бас намын гишүүдэрээ дамжуулаад сонгогчтой одоо боловсролыг нэмэгдүүлэх сонгогчтой эрх үүргийн танилцуулах тэр боломжийг нь бас нээж өгсөн гэж би харж байгаа. За мөн гендерийн асуудлыг нарийн сан тусгалж өгсөн нь бас хуулийн ажлын хэсгийн болон ерөнхийлөгч та салбарлаа илэрхийлье. За энэ мэтчлэн ер нь гэхдээ бас хуулийг яг бүхэлдээ уншихаа нэг хууль зүйн техник талаасаа ч гэдэг юм уу тийм маш их алдаанууд гэдэг юм уу жижиг сажиг үг үсгийн алдаанууд маш их байлаа шүү тэрийг бас харж ажиллах байх гэж бодож байна. Тэгэхээр ажлын хэсэгт орох саналтай байгаа шүү гэдгийг бас хурлын дараа боломжлъя. Баярлалаа. За саналж. За 80 тэн гэнэ байл гэж шүү.